Замана улс уламжлалт бус гадрын тос буюу нүүрсний метан хийх шатдаг замрын таамаг нөөцөөрөө олон улсын анхаарлыг татаад байгаа. За манай улсын хувьд энэ өнгөрсөн 7-р сард гадрын тосны тухай хуулийг баталсан учраас энэ салбарт хамтран ажиллах хүсэлтэй хөрөнгө оруулагчдын тоо эрс нэмэгдчихэ. Одоогийн байдлаар гадрын тосны салбарт хайгуул хийх 27 санал ирснээр 80% нь уламжлалт бус гадрын тосны салбарт хамтрах хүсэлт байгаа юм байна. Газрын тосны салбар эрчимтэй хөгжиж байгаа энэ үед улсын хурлаас газрын тосны тухай хуулийг баталсан энэ салбарын эрхцөө орчин сайжруулахад томоохон түлхэц өгчээ. Одоогийн байдлаар газрын тосны хайгуулын 30 талбайгаас зөвхөн 3-т нь нөөц тогтоогдод байна. Эдгээр талбай нөөцийг 323.6 сая тонн гэж тооцоолсон бол үүнээс ашиглалтын баталгаат нөөцийн хэмжээг 43.3 сая тонн гэж тодорхойлжээ. Харин уламжлалт бус газрын тосны хувьд таамаг төдий нөөцтэй байна. Тодорхойлбол нүүрсний давхардын метан хийм таамаг нөөц 3.28 шоо метр, шатдаг замрын таамаг нөөц 788 тэрбум тонн гэсэн таамагладаг шүлжээ. Игтээ уламжлалт бус газрын тосны салбар нь олон улсын хэмжээнд шин зүйл учраас манай улстай хамтран ажиллах 27 санал хүсэлт ирүүлсэн байна. Одоогоор Уулуурхан яам 3 компанитай хайгуулын төвшөнд хамтран ажиллах гэрээ байгуулжээ. Нүүрсний давхар метан хийхэд ажиллах гэрээ байгуулагдсан. 3 гэрээ, 2 гэрээ байгуулагдсан. За манай газрын тосны газар эдгээр таамаглалаа. За манай улс компаниудтай нүүрсний давхар метан хийх олборлох чиглэлд гэрээ байгуулсан байгаа. За замрын эмчийн ажлын гэрээг бол Эрэхэрэгцээсийн Junior компанитай байгуулсан байна гэж өнгөрсөн жил байна. Манай улсын шатдаг замрын шатах эрц бодисын агуулмж 22 хувтай байдаг гэн энэ нь дэлхийд хамгийн сайн чанартай тооцогдох үзүүлэлт гэдэг олон улсын судлаач хэлж байгаа юм аа. Манай улсын хувьд харьцангуй шин салбар гэдэг газрын тосны салбараас энэ онд 220 орчим тэрбум төгрөгийн орлого төвлөрүүлнэ гэсэн тооцоо хийсэн. Энэ оны эхний 8 сарын байдлаар газрын тосны салбараас 159.3 тэрбум төгрөг төвлөрүүлсэн байна.